Баярын амралт тэмүүд рүүд нийслэлийн хэмжээнд объектын гал түмрийн 34 аврах ажиллагааны 5 дуудлага ирсэн байна. Тухайлбал нэгний өдөр хангуул дүргийн 12 дугаар хороо Чингэлтэй дүргийн Ахамдын ногоон болон амралтын газарт 10.18 м хэмжээтэй 2 давхар мансартай байшин шатсныг гал унтраах аврах 5 дугаар ангийн 50-р албан хаагч 9 автомашин хэрэгсэлтэйгээр шуурхай ажиллаж унтраачээ. Замун хангуул дүргийн 14-р хороо Үлзэд хороолол Бурхантын гудамжинд 4 хантаг гэр шатсан дуудлагаар гал төмөр удрах аврах 65-р ангийн ээлжийн бүрэлдэхүүн ажиллаж унтраач. Загаал төмөрт өртөж 37 настай эрэгтэй нас барсан байсныг холбогдох байгууллагад хүлээлгэн өгсөн байна. За, нийслэлийн онцгой айлын газрын бий бүрэлдэхүүн өндөржүүлсэн бэлэн байдал үргэлжлэгдсэн байгаа. За, нийслэлийн хэмжээнд баяр амралтын өдрүүдэд ээлт үзэгдэл техникийн холбогдлолтой ослын нийт 39 дуудлага гарсан. За, дуудлагын дагуу манай ээлжийн бүрэлдэхүүн шуурхай арга хэмжээ авч ажилласан байгаа. За, гал түмрийн дуудлагын дийлэх хувийг гэр орооллын одоо алирхүүдийн гэр байшин Монгол гэр шатсан юм дуудлага ажилласан байгаа. За, зам тээврийн одоо 3 ослын дуудлагаар ажилласан. За, энэ ослууд дээр л 3 иргэн амьсгалцсан юм харамсалтай ирэх гарсан байгаа. За, баяр амралтын өдрүүдэд дээрх шуурхай дуудлагуудад нийслэлийн аврах 105-р анги гал төмөр унтрах аврах ангийн ээлжийн бүрэлдэхүүний 600 орчим албан хааг шуурхай ажиллаж 20 гаруй хүний амнаас 55 сая төгрөгийн төрөнгийг авран хамгаалсан мэдээ байна. За, түүнчлэн баярын амралтын өдрүүдэд нийслэлийн хэмжээнд 7300 орчим гемтэрэг зөрчил бүртгэгдсэн байна. За, дээрэн болон хулгай зөрчлийн шинж чанартай гемт хэрэгүүд голлсон бөгөөд хүний амнаас гемтэргийн улмаас хохироогүй гэж мэдээллээ. 2017 оны 12 дугаар сарын 29-ноос 2018 оны 1 сарын 1-ний өдөрт цагдаа амгалах нийт 7645 дуудлага мэдээлэл иржээ. Үүнээс гемтэргийн шинжтэй 637, зөрчлийн 5834 дуудлага мэдээлэл бүртгэгдсэн байгаа. Монгол Улсын нутгийн төсрийн одоо хэмжээнд онц ноттой гемтэрэг үлдгэгдээгүй, бүртгэгдээгүй. Одоо бүртгэгдснээс 253 гемтэрэг хариа дүргийн цагдаа хэлцэд үргэлжлэн шалгаж байна. Шинэ жилийн баярын өдрүүдэд онцгой байдал болон цагдаагийн албанд бүртгэгдсэн гемт хэрэг зөрчил гал түмрийн дуудлага өмнөх жилүүдээс бага байсан. За, нийслэлчүүд харьцангуй амар тайван баярлаж өнгөрснөйг холбогдох байгууллагуудаас хэлж өгсөн юм а.